Юун түрүүнд бичлэгийг үзэхээс өмнө нарны орд мэлхийг яриаггүй байгааг сануулъя. Ascendant орд буюу манталт ордын мэлхийн ордыг ярьж байгаа шүү. Хэрвээ та манталт орд буюу Ascendant ордоо хэрвээ мэддэггүй бол анх удаа сонсож байгаа бол танд хэрэгтэй зүйл гэвэл төрсөн он сар өдөр цаг минут төрсөн газрын байрлал хотын нэр байхад хангалттай. Бичлэн интернет рүү ороод birth chart calculator гэж хайгаад калькулятороор өөрийнхөө төрсөн он сар өдөр бүх мэдээллүүдийг хийгээд Ascendant ордоо олох боломжтой. Хэрвээ та төрсөн цаг минутаа тодорхой мэддэггүй бол доор хаяж 1-2 цаг, 2-3 цагийн хооронд баримжаатай байгаад олон хувилбараар хийгээд үзээрэй. Ascendant ордон гэж юу вэ гэхээр таныг төрж байх мөчид Тэнгэрийн хаяаны зүүн зүгт ямар орд байлаж байснаас шалтгаалаад тухайн орд нь таны Ascendant орд буюу мандалт орд болж хувирдаг. Энэ бол нарны ордоос илүү хамгийн чухал мэдэх ёстой орд юм. Хэрвээ та астрологи сонирхдаг бол Ascendant ордыг маш их чухалчлах шаардлагатай. За гол сэдвүүрээ орцгоё. 8 дугаар сард мэлхийн Ascendant-тай хүмүүсийн төлөв байдал ямар байхыг харцгаая. 8 дугаар сард мэлхийн Ascendant-тай хүмүүсийн уур амьсгал ерөнхийдөө хөнгөн нийгэмшилтэй ямар нэгэн зүйлийг сониучрах, судлах, суралцах, харилцааны үйл хэрэг хийх, ойрын аялал хийх, бусадтай уулзах, тухтай таатай тийм сар болж өнгөрөх боломжтой байна. Их муу бол биш байна. Мэлхийн Ascendant-ыг сар ирхшээдэг учраас мэлхийн Ascendant-тай хүмүүсийн сэтгэл санаа болон биеийн байдал, эрүүл мэндийн байдал сарны хөдөлгөөнийг дагаж өөрчлөгддөг гэж үзэж болно. Энд дурдсан өдрүүд нь эерэг болон сөрөг болгоомжлох өдрүүдээр жагсаан бичсэн байгаа. Давхцаж буй өдрүүд нь сайнтай, муутай, саармаг өдрүүд гэж ойлгол болно. Ерөнхийдөө мэлхийн Ascendant-тай хүмүүсийн уур амьсгал түнтэй ажгүй байгаа. Учир нь одоо бархас од гараг болон сугар гараг хоёулаа таны ордод очилсан байгаа эрэг таатай үе байна. Гэхдээ 8 сарын 1 болон 20-нд сугар гараг, санчир гараг болон 70,000 гарагийн дөрвөлжин аспект үүсэх нь. Тэгэхээр 7 сарын 31-ээс 8 сарын 5-ны хооронд жоохон бие хүнд хэцүү, жоохон өвдөх ч юм уу, эсвэл эмчилгээ хийлгэх, эм тан хэрэглэх, эсвэл ямар нэгэн хоол хүнснээс болж хорлогонд орох ч юм уу те одоо зөв жишээ ярьж байгаа шүү. Гэх мэтлэнгээр биеийн байдал жоохон муу, сэтгэл санаа жоохон доогуур байж магадгүй. Гэхдээ ерөнхийдөө сайн байгаа гэдгийг анхааруулъя. 70,000 гарагийн нөлөө нь энэ үед таны сахилга бат сулруулах, дархлаа муудах, эсвэл сэтгэл хөдлөлөөрөө мөнгө зарцуулах, хоол хүнс хэтрүүлэн хэрэглэх гэх мэтлэнгээр нөлөөлж магадгүй байна. За 8 сарын 12-ны сугар гараг болон бархас од гараг уулзах өдөр бол 8-аас 16-ны өдрүүд бол маш эрэг таатай өдөр байна. Энэ үед бол хэрвээ та ганц бие бол болзоон жавах, хүнтэй үерхэх, хосын харилцаа өргөжөнд тэлэх гэх мэтлэнгээр түн таатай байна. Хэрвээ та хүнтэй харилцах ажил хэрэг хийдэг бол танд үйлчлүүлэгч нэмэгдэж мөнгө өгөх олох ч юм уу те эсвэл харилцаа гэрээ хэлцээр нэхэр тэлэх боломжтой тийм эрэг таатай үе байна. Ерөнхийдөө бол бархас од гараг, сугар гараг тань дээр ирсэн байгаа учраас эд баялагтай, тав тухтай, бас илүү өөдрөг сэтгэлгээтэй, илүү гэгээлэг тийм эрч хүчтэй тийм ерөнхийлж харуул тийм жил бол өрнөж байна. За 7 дугаар хавс болох хайр дурлал, гэрээ хэлцээр, түншлэл гэх мэтлэн бүх төрлийн нэг харилцаа ямар байхыг харцгаая. За 8 сарын 1 болон 4-нд санчир гараг, сугар болон ангараг гарагийн нөлөөг авах боломжтой. Тэгэхээр 7 сарын 31-наас 8 сарын 7-ны хооронд 8 сарын эхний 7 хоногт бол хосын харилцаа нэлээд романтик уур амьсгалтай харагдаж байна. Хайр дурлалын гараг, сугар, мөн хүсэл тачаалын гараг, ангараг гарагийн хамтрал бай учраас нэлээд нөлөөлөхөр харагдаж байна. Та найз залуу, найз бүсгүйтэй бол харилцаад эсэргээрээ жоохон асуудалтай, жоохон төвхтөө маргалтаантайгаар нөлөөлж магадгүй ангараг энэ үед эсвэл тийм янаг хайр дурлалын нэрэг байж болно, эсвэл хайр дурлалын хэрүүл байж болохоор харагдаж байна. За дараагийн аспект бол 8 сарын 9-нд ангараг гараг, санчир гарагтай эсрэгцэж байна. 7-наас 15-ны хооронд бол харилцаанд сөрөг үе байна. Энэ үед ямар нэгэн гэрээ хэлцээр нь холдон салах, хосын харилцаа салах боломжтой. Харилцаанд жоохон хүйтэн хүндий болж магадгүй. Энэ үед муудалцах тохиолдолд асуудал маш томорно. Хэрвээ өмнөх 7 хоногт харилцаа жоохон онцгүй байсан бол 7-наас 15-ны хооронд улам муудаад тэгснэ 8 сарын 12-нд санчир гараг Тэнгэрийн ван гарагийн аспектыг авах үед жинхнээсээ салах боломжтой тийм цаг үе харагдаж байна. Тиймээс хэрвээ чухал харилцааг авч үлдэхийг хүсэж байгаа бол энэ үед
болгоомжтой хичээл зүтгэл шаардагдсан үе байна. Үнэхээр салъя гэж бодож исэн бол харилцаагаа шулуухын таслахад мөн тохиромжтой үе болж өрнөж байна. За 8 сарын 26-нд сугар гараг санчаар гарагтай гурвалжин аспект өгсөн 26-наас 29-ний өдрүүдэд бол гэрээ хэлцээр хийх, хүмүүстэй уулзах, сайн харилцаа дажгүй байх, шинэ харилцаа үүсгэх, болон жавах гэх мэтлэн юм зүйлс нь эрэг таатай байна. Ер нь бол эхний 5 хоног сүүлийн 4-5 хоног гайгүй, бусад үед жоохон хэмт хэцүү үе болж өрнөж байгаа юм байна шүү. Ямар ч төрлийн гэрээ хэлцээр танил таал, найз нөхөд хайр дурлалын харилцаа байж болно. Салах эрсдэлтэй их 8 дугаар сар өрнөж байгаа юм байна шүү. За ажил мэргэжил олон карьерийн 10 дугаар хаусыг харцгаая. Одоогийн байдлаар Мэлхийн асцендентийн 10 дугаар хаус дээр санчир гараг ирсэн байгаа. Цаашдын 2.5 жилийг энэ хугацаанд таны хүссэн карьерийн оргил цэг рүү таныг мацуулах гэж даалгавар оноосон байгаа санчир гараг. Тэгэхээр энэ хурдцтай өсвөл дэвшил гэхээсээ илүү хөл сөдлөмрөө гаргаж аажим багаар төвчээртэйгээр урагшлах тийм карьерийн өсөлтөөр харагдаж байна. За юутаач 8 дугаар сарын хувьд 8 сарын 1-нд санчир гараг болон сугар гараг дөрвөлжин аспект үүсгэнэ. 8 сарын эхний 5 хоног бол ажил мэргэжил нийгмийн харилцааны хүрээнд хүмүүстэй харилцах үйлэргүүд эрчимжих боломжтой байна. Магадгүй энэ сонгон шалгаруулалтанд орох эсвэл харилцагч нартай уулзах гэх мэтлэнгээр бүх төрлийн нэг харилцаанд эрчимжинд бусдад таалагдах үйл хэрэг хийхэд тохиромжтой гэрээ хэлцээр хийж магадгүй, хүмүүстэй уулзаж магадгүй, хурал цуглаан хийж бас магадгүй юм аа. За 8 сарын 4 болон 8 сарын 9-нд ангараг гараг санчир гарагийн нөлөөнүүдийг авна. Тэгэхээр 7 сарын 30-наас 15-ны 8 сарын 15-ны хүртэл энэ хугацаанд бол ажил мэргэжлийн хувьд үнэхээр их хариуцлагатай, завгүй, хүнд хэцүү үе болж магадгүй. Зарим тохиолдолд энэ нь жоохон тань дарамт мэдрүүлсэн хэцүү, стресстэй нийгмийн харилцааг бүрдүүлнэ. Зарим Мэлхийн асценденттэй хүмүүс энэ үед бүр ажлаасаа холдон хөндөрж, ажлаасаа гарах эсвэл ажлаасаа чөлөө авах ч юм уу гэх мэтлэнгээр төр завсарлах ч юм уу яг удаашралтай нөлөөтэй байж болно. Үнэхээр амар завгүй байж байгаа хүмүүсийн хувьд бол санчир гараг нөгөө талаасаа ажлыг нь улам нэмж өгөөд ингээд өөрийг нь сориод төвчээртэй байх гээд хэцүү байлгаадаж бас магадгүй. Ажил нь удаашралтай өрнөж бас магадгүй юм аа. Юутаач энэ жоохон сөрөг үе юм байна. 8 сарын 10-нд ангараг гараг 70 гарагтай эсрэгцэж 12-нд санчир гараг Тэнгэрийн ван гарагтай сексуал аспект үүсгэх юм байна. 70 10-ны нөлөө бол ажлын үйл явц жоохон тодорхойгүй сунжирсан ажлын газарт ус халдах ч юм уу эсвэл ямар нэгэн эд зүйл эвдрэх тийм манандсан тодорхойгүй 70 вангийн нөлөө орж ирж байна. Өөр тохиолдолд энэ ажлын газар ажлын хүмүүстэйгээ гарч уух цагийг мансуурч өнгөрөх эсвэл ажлын сахилга бат алдагдаж алдаа гаргах эрсдэл бас ихсэж магадгүй учраас болгоомжлоорой жоохон сөрөг үе байна. Тэгээд 8 сарын 12-ны нөлөө бол Тэнгэрийн ван гарагийн нөлөөнөөс үүдэж ажлын газар нийгмийн харилцаатай холбоотой сэдвүүд гинтийн байдлаар өөрчлөгдөнө. Гинэт ажлаа зогсоох, гинэт ажлаасаа гарах эсвэл гинэт ажлын нөхцөл байдал өөрчлөгдөх гэх мэтлэнгээр нөлөөлөх боломжтой үе байна. 8 дугаар сард тэр чигтээ ажил мэргэжлийн хувьд ер нь маш асуудлууд ихтэй, сюрпризүүд ихтэй үе болж өрнөж байгаа юм. Жохон сөрөг талаасаа нөлөөлөх юм байна шүү. Тийм учраас сэтгэлийн бэлтгэлтэй байгаарай гэж зөвлөе. 8 сарын 15 бол 18-нд бууд гараг ангараг гарагтай сексуал аспект үүсэх нь 8-наас 25-ны өдрүүдэд бол харилцаа холбооны ажил хэрэг, бичиг цаасны ажил хэрэг гэх мэтлэн нааш цаашаа явах хөдөлгөөнтэй толгойн ажлын үйл хэрэгүүд нь эрчимжих бололтой завгүй байна 8-наас 25-ны хооронд. За 8 сарын 26-нд сугар гараг болон санчир гараг гурвалжин аспект үүсэх нь 26-наас 29-ний хооронд бол ажил мэргэжлийн сэдвийн хүрээнд хүмүүстэй харилцах, нийгмийн харилцаанд орох, гэрээ хэлцээр хийх гих мэтлэнгээр бүх төрлийн нэг харилцааны эрчимдсэн үе байх боломжтой байна. Ерөнхийдөө 8 дугаар сарын ажил мэргэжлийн сэдвийн хүрээнд бол огтхонч тайван харагдахгүй байна. Тэмцэлтэй харагдчихээн, сюрпризтэй харагдчихээн. Хэрвээ чухал уулзалт, хурал, гэрээ хэлцээр хийх гэж байгаа бол 8 сарын эхний 5 хоног болон 26-наас 29-ний өдрүүд дийг санал болгоё. Бус дууэр бол хэцүүхэн харагдаж байна.
За 4-р хавс олох гэр бүл, оршин суудаг газар, таны хувийн эрхэлдэг бизнес гэх мэтлэн сэдвийн дотоод сэдвийн хүрээнд ямар ахыг харцгаая. 8 сарын 1-нд сугар гарыг санчир гарагтай дөрвөлж байгаас бүгдсгэн 8 сарын 2-нд сугар гарыг далаван гарагтай дөрвөлж байгаас бүгдсгэнэ. Энэ хугацаанд дотоод сэдвийн хүрээнд хүнд хэцүү хариуцлагатай үе болж өрнөх бололтой. Зарим тохиолдолд гэр бүлийн гишүүн өвдөх, түүнд санаа тавьж анхаарах шаардлага гарах, эсвэл гэр бүлдээ та илүү хариуцлага өрсөн хүн болох ч юм уу те илүү хариуцлагууд танд оногдож айлын том мэд тийм мэдрэмж авах үе байж болно. Ямар нэгэн байдлаар гэр бүлийн гишүүдтэй эсвэл харилцаан жоохон хол хөндий санагдаж магадгүй жоохон санг харагдаж байна. 8 сарын 2-ны далаван гарагийн нөлөө нь гэр бүл оршин суудаг газарт ус алдах ч юм уу зүйл эвдрэх алдаа заах гэх мэтлэнгээр харагдаж байна. Энэ нь бас нэг өөр тохиолдолд им тариа хэрэглэх, эмчилгээ хийх гэсэн утгаас байж болох бөгөөд бүр өөр тохиолдолд бол гэртээ гэр бүлийнхэнтэйгээ наригих эсвэл гэртээ найзуудаа авшиж наригих ч юм уу те тиймэрхүү байдлаар харагдаж бас болж байна. За 8 сарын 9 болон 10-ны аспект бол бас л гэр бүлийн гишүүдтэй будалцах эсвэл гэр оршин суудаг газарт эд зүйл эвдрэх, түүнийг засварлах шаардлага гарах гих мэтлэнгээр гэр бүлд нэг ямар хин нэгэн гэрээсээ явах ч юм уу те гих мэтлэнгээр тийм драманууд харагдаж байна. Хүнд хэцүү үеүүд өрнөж байгаа юм байна. За ганц сайн мэдээ 8 сарын 12-нд сугар гараг болон бархуу сайд гараг уулзсан 8-наас 16-ны өдрүүдэд нөлөөлөх ба энэ хугацаанд гэртээ эд зүйл худалдан авах, үнэтэй зүйл авах, эсвэл тохижуулах ч юм уу, эсвэл гэр бүлийн гишүүндээ эрэг таатай үйл хэрэг тохиох, өөр тохиолдолд гэр бүлийн гишүүдтэйгээ цагийг зугаатай өнгөрөх гэх мэтлэнгээр таатай туухтай, хоолтой, мөнгөтэй ч юм уу тийм үе өрнөж байна. 4-р хавсын сэдвийн хүрээнд хамгийн таатай үе байх болно. Зарим хүмүүс энэ үед өвөл хөдлөх хөрөнгөтэй холбоотой дайггүй гэрээ хилцээр хийх гэх жишээний ч юм уу те нөхцөл байдал ямар байхаа шалтгаалаад янз янзаар нөлөөлж болно. 8 сарын 15 бол 18-ны өдрүүдэд буд гараг, ангараг гарагтай сексуал аспект үүсгэн энэ нь 8-наас 25-ны өдрүүдэд нөлөөлөх ба энэ нь бол гэр бүлийн гишүүдтэйгээ харилцах эсвэл гэр оршин суудаг газар нүүх хамаатан садантайгаа холбоо барих ердөөсөө харилцдаг хүмүүстэйгээ холбогдох ч юм уу мэдээлэл дамжуулах харилцах гэх мэтлэн нөлөө харагдаж байна. Эсвэл үйл хөдлөх хөрөнгөтэй хамааралтай чухал мэдээ сонсох, чухал мэдээ дамжуулах гэх мэтлэн. Сарын сүүлээр 8 сарын 26 болон 28-ны өдрүүдэд сугар гараг санчир болон дэлхийн ван гарагийн нөлөөг авч байна. 26-наас 29-ны өдрүүдэд бол 4-р хавсын сэдвийн хүрээнд хүнд хэцүү үе байж болно. Төвчэх шаардлагатай, даван туулах шаардлагатай, эсвэл дургүй зүйлээ хийх ч юм уу те. Эсвэл ямар нэгэн байдлаар гэр бүлийн гишүүнд нь таныг дарамтлах, таныг хэцүү байдалд оруулах гэх мэтлэнгээр онцгүй үе болж өрнөж байна. Ер нь бол 8 сарын 12-ны аспектаас бусд үед бол хүнд хэцүү харагдаж байгаа юм байна. Тэгэхээр амжилт хүсье. Болоод өнгөрөндөө. За 2-р хавс олох мөнгө санхүү, материализм, хувийн амжиргааны зардал ямар ахыг харцгаая. 8 сарын 1-нд бууд гараг нартай уулзсан. Мөн 8 сарын 11-нд Mercury retrograde буюу бууд ухрах хөдөлгөөн дуусаж хэвийн хөдөлгөөн чилжнэ. Энэ хугацаанд бол таны мөнгө санхүүтэй холбоотой, мөнгө олох аргатай холбоотой ямар нэгэн мэдээлэл эсвэл ямар нэгэн өөрчлөлтүүд чухал мэдээлэл ирэх боломжтой. Тэгээд тус нь хэрвээ харах юм бол 8 сарын 1-нд нарны нөлөөнд мөнгө их хүрнэ. Тэгэхээр 7 сарын 30-наас 8 сарын 3-ны хооронд бол үнэтэй зүйл худалдаж авах мөнгө үрэх хандлага нэлээд хэрчимжиж байна. Гэхдээ бууд ухарж дуусаагүй байгаа учраас энэ үед үнэтэй зүйл худалдан авах нь тийм ухаалаг сонголт биш байх болов. Тийм болохоор жоохон азнаарай. Учир нь бууд ухарж явах үед авсан худалдан авалт хийсэн гэрээ хэлцээр нэхвшлэн амар бүтлэхгүй байдаг асар их олон асуудлыг дагуулдаг шүү дээ. За 8 сарын 11-нд бууд ухарж дууснаа. Тэгэхээр 8 сарын 11-ээс өмнөх өнгөрсөн 3-7 хоногийн турш таны мөнгө санхүү одоо мөнгө олох арга гэх мэтлэн бүх төрлийн амжиргааны зардалтай холбоотой сэдв нь
дараагийнхаа шат руу шилжиж сорилтонд орсон байж магадгүй юм аа. Тэгэхээр яг 11-ээс хойш эдгээр мөнгөний сэдвүүд нь нэг тийш цэгцрээд одоо яг энэ темплейтийн дагуу цаашдаа явна гэж ойлгоход болно. Гэхдээ 8 сарын 11-ээс хойш Mercury retrograde-ийн aftershade буюу сүүдэр хэсэг нь 14 хоног сүүдрийн хэсэг цаашд үргэлжилнэ. Тэгээд 14 хоногийг бас ажиглаад үзвэл бас хэрвээ чухал шийдвэр гаргах гэж байгаа л шүү дээ. Заавал яарад ах шаардлагагүй гэж зөвлөе. 8 сарын 15 бол 18-нд бууд гарыг ангар гарагтай sextile aspect үүсгэн 8-аас 25-ны хооронд бол гинтийн их зарлага гаргах, сэтгэл хөдлөлөөрөө юм худалдаж авах, ер нь таны хитвч маш нээлттэй байна. Мөнгнүүд нис жалгав болж гин, мөнгнүүд зүгээр шатж гин. Тийм учраас энэ хугацаанд санхүүгийн сахилга бат шаардагдаж байна. За 8 сарын 24-нд нар Uranus буюу Тэнгэрийн ван гарагтай дөрвөлжин аспект үүсгэж чинь 23-наас 26-ны өдрүүдэд бас мөн адил гинтийн зарлагууд ихээр гарч ийн. Ерөнхийдөө их зарлагтай үе шүү. Тэгэхээр мөн адил сахилга баттай байхыг хүсье. За 8 сарын 26 болон 28-нд сугар гарыг санчир олон дэлхийн ван гарагт аспектуудыг авч ин 26-наас 29-ний өдрүүдэд бол бас мөнгө дутагдах, дургуй зүйлдээ мөнгө зарцуулах шаардлага гарах, тургуул төлөх ч юм уу те эсвэл эмнэлгийн зардал ч юм уу тэр нүчиж болно. Ямар нэгэн байдлаар мөнгөнд жоохон таагүй харагдаж байна. Ерөнхийдөө л 8 дугаар сарын турш мөнгөний сэдв нь танд гинтийн таамаглаагүй тийм зарлагуудаар дүүрэн их мөнгө шатаасан байдлаар харагдаж байна. Хэрвээ яг цалин авдаг, тогтмол цалин авдаг бол гайгүй санаа зовох зүйл биш ч гэсэн хэрвээ хувийн бизнес эрхлэгчид байгаа бол энэ үед мөнгө хамаагүй өөрөх хэрэггүй, мөнгө нөөцлөх хэрэгтэй харагдаж байгаа. Гэтэ яг 8 сарын 26-нд яг сугар гарыг Арслангийн орд руу буюу таны 2 дугаар хавс руу нүүж байгаа. Тэгэхээр 26-наас хойш танд баг зэргийн орлого орж ирж бас магадгүй илүү тав туухыг эрхэмлсэн хандлагууд бас ирчимжиж байна. Гэхдээ бусад аспектууд нь үүний эсрэг байна. Юу болохыг харцгаая. Гэтэ ер нь сайн гэж хэлж чадахгүй байна. Миний бодлоор бол 8 сарын 26-ны сугар гарыг таны 20 дугаар хавс руу орох үед бол мөнгө орж ирнэ гэхээсээ илүү зүгээр л мөнгөний ингээд зарлагдах, мөнгө өрөх сонирхол хоббитой болж эхлэх юм болов уу гэж санагдаж байна. За ингээд 8 сарыг тавтаа тухтай 9 минут хөнгөрүүлээрэй гэж хэлье. Тэгээд дараа сарын 9 сарын төлөвөөр дахин уулзцгаая. Лайк, subscribe дараарай. Найзууд руугаа share хийгээрэй. Ascendant ордоороо сонсоорой. Ascendant ордоороо сонсоорой гэж заавал хэлээрэй. За тэгээд түр баяртай.